Аз жаргал гэж юу вэ? Хүний амьдралын эцсийн зорилго нь яг юу вэ? Хүний амьдралын эцсийн зорилго нь аз жаргалтай амьдрах юм болов уу? Гэвч бид аз жаргалыг олж чаддаг байтугай аз жаргал гэж чухам юу вэ гэдгийг ч ойлгодгүй байх. Мэдээж амжилтанд хэрвээ хүрвэл бүгд л асуудалгүй сайхан амьдрна гэж боддог. Гэвч бодит байдал дээр энэ нь өөр байдаг. Харин бид аз жаргалыг яаж тодорхойлдог юм бол магадгүй бид аз жаргалыг тодорхойлж мэдэх шаардлагатай гэж бодож ч үзээгүй байх. Гэвч бид жаргалтай байгаагаа мэдэрдэг бас үүнийгээ эрэг сэтгэл хөдлөлөөрөө илэрхийлдэг. Жаргалтай үедээ бид баяр хөөртэй, бахархалтай, сэтгэл хангалуун, талархах сэтгэлтэй болдог. Тэгвэл аз жаргалыг шинжлэх ухааны үүднээс олон талаас нь тайлбарсан байдаг. Аз жаргал бол мэдээж сэтгэл болон оюуны тааламжтай мэдрэмж авч буй хэлбэр. Аз жаргалтай хүн тайван, альва асуудалд санаа зовнилгүй, өөртөө сэтгэл хангалуун байдаг. Үүнийг хоёр янзаар тодорхойлно. Эхнийх нь Америкийн сэтгэл зүйч Даниэл Кахманы онолоор аз жаргал бол одоо цагт л мэдрэгддэг бөгөөд одоо цагт тохиолдож буй сэтгэл ханамж, баяр хөөр, дуршлага юм. Аз жаргал бол яг одоо би юу мэдэрч байна? Тэр л зүйл гэж хэлсэн байдаг. Хоёр дахь нь Нидерландын нийгэм судлаач Рут Винховны хэлснээр амьдралын үнэлгээ түүнээс авах сэтгэл ханамж юм. Хүмүүсийн амьдрал нь асуудалгүй, үүнийх нь чанар нь дээшлэхээрээ аз жаргалтай тооцогддог. Үүнд зөвхөн одоо цагийн туршлага хангалтгүй гэж хэлжээ. Зарим хүмүүс энэ хоёр хүчин зүйл хоёулаа мөн бөгөөд дэлхийн улс орнуудын аз жаргалын индексээр нь хүртэл судалгаа авч үзэж мэдээж ихэнхдээ өндөр хөгжилтэй улс орнууд дээгүүр баригдсалх нь тодорхой. Амьдралдаа сэтгэл хангалуун байж өнгөрсөндөө харамсахгүй, ирээдүйдээ санаа зовлгүй одоо цагтаа сайхан мэдрэмжтэй байхын тулд амьдралын чанар өндөр байх шаардлагатай гэж олон хүмүүс итгэдэг. Гэвч үүний тулд амжилттай амьдрах хэрэгтэй. Амжилт аз жаргал хоёр хоорондоо уялдаатай зүйл. Жаргалтай амьдрах замыг сонгосон болон өөртөө сэтгэл хангалуун хүссэн зүйлээ хийж байгаа бол амжилттай амьдарч байгаагийн тод жишээ. Хэрвээ жаргалтай амьдрахын тулд амжилтанд хүрэх шаардлагатай гэж үзэж байвал асуудлаа шийдэж зорилгоо биелүүлэх хэрэгцээ гардаг. Гол нь таны хүсэж байгаа зүйл яг юу вэ гэдгээс л хамаарна. Бас таны үнэлэмж, чухал үүрэг түүнд гүйцэтгэнэ. Харин аз жаргалыг бид хаанаас олж авдаг вэ? Философид аз жаргалыг нийгмийн оролцоо, ёс суртахууны хэм хэмжээ бөгөөд тухайн хүний сэтгэл зүйн хүчин зүйлсээс хамаардаг гэж үзнэ. Үүнээс зарим философчид жишээ нь Фридрих Ницше хүн аз жаргалтай амьдрал руу шунан дурлах хэрэггүй бөгөөд зугаа цэнгэлээс татгалзах хэрэгтэй гэж хэлжээ. Аз жаргал бол буддын сургаалын гол номлол. Хүн зовлонгоос гэтэлж нирванид хүрэх гэгэрлийн замыг сонгосноор мөнхийн амар амгаланд хүрэх боломжтой гэж сургадаг. Цор ганц аз жаргалд хүрэхийн тулд хүн альва бүхий л шунал хүслээс ангид байж хорвоогийн жаргалыг огоорч сэтгэлийн амар амгалан эрэлхийлэх ёстой гэж үздэг. Буддын шашны философид буян сайн хурааж нүглээ цайруулж сэтгэлээ ариусгаснаар бусдад хайр инэрлийг үзүүлсэн цагт л жаргалыг хураана гэж бичжээ. Хинду шашинд дээд биед хүрж хүний амьдралын эцсийн зорилго нь жаргалтай амьдрах гэж үздэг. Жүүдийн шашинд аз жаргалд хүрэх зам бол Бурхны хүслийн дагуу түүнд үйлчилж зөв амьдрах амьдрал гэдэг бол католик шашинд Бурхны хүслийн дагуу амьдрч жинхэнэ аз жаргал энэ төрөлд биш дараа болох деважин зөвхөн бий болно гэж үздэг. Энэ амьдрал бол төр зурих бөгөөд бадарчингийн амьдрал хэмээсэн гол номлол зөнхөлдөг. Үүнд аз жаргалын үндсэн хэрэгжүүлдэг энгийн нэгж нь улс оронд тэр дотроо нийгмээс гэр бүл дотроос эхэлдэг. Үүний тулд эр хүн ганцаар байх нь зохисгүй. Эхнэр заяаж өгсөн бөгөөд нүгэл үлдээгээ зөв хүн болж амьдрч Бурхны хүслийг биелүүлж амьдрах хэрэгтэй гэж сургажээ. Жаргалын нөгөө тал нь зовлон бөгөөд зовлонгийн их үүсвэр нь нүгэл хэлнэсэн юм. Нүглээ уучлуулж зөв амьдрах зам нь аз жаргалд хүргэх зам гэж сургадаг. Зовлон байдаг учраас л жаргалыг таньж мэддэг. Үхэл байдаг учраас амьдралыг бид үнэлж цэгэндэг. Харанхуй оршдог учраас гэрэл гэгээг бид олж хардаг. Амьдралд муу хүн байдаг учраас сайн хүмүүсийг бид таньж мэддэг. Аз жаргал гэдэг зөвхөн хангалуун сайхан амьдрах явдал биш юм. Аз жаргалын олон хэлбэрүүд байдаг. Жишээ нь дуртай ажиллаа хийж амьдрах, эрүүл аж төрөх, хайртай хүнтэйгээ суух, үр хүүхэд гэр бүлээ жаргалтай амьдруулах, өөртөө сэтгэл хангалуун байж сурах, чаддаг зүйлээрээ амжилт гаргах, зорилготой амьдрах гээд маш олон зүйлсүүд байдаг. Энэ нь тухайн хүний үнэлэмж хэмжүүрээс хамаарч байгаа юм. Гэхдээ энэ бүхний түрүүнд хүн өөртөө сэтгэл хангалуун байх нь хамгийн чухал бөгөөд зөв хүн байх нь хамгаас илүү чухал гэж үздэг.
Зөв хүн байж ариун үлтэй байх нь таныг ядчил өөртөө үнэнч санаа зовнилгүй болгоно. Тэгвэл эхлээд сэтгэл хангалуун байхад суралцах нь маш чухал гэдгийг ойлгож авсан байх. Сэтгэл хангалуун байлгадаг 6 хүчин зүйлсийн талаар одоо ярилццгаая. Энэ томьёог бодож олсон хүн бол Америкийн сэтгэл судлаач Карл Руффийн боловсруулсан онол юм. Тэрээр үүнийгээ Аристотелийн Никомын ёс зүй гэдэг. Амьдралын зорилго зөвхөн сайхан мэдрэмж авах нь чухал биш бөгөөд утга учир ёс зүйтэй амьдрах юм гэж хэлжээ. Сэтгэл хангалуун байхад дараах 6 хүчин зүйлсээс хамаарна. Нэгдүгээрт өөрийгөө хүлээн зөвшөөрөх. Энэ нь өөрийгөө хинбэ гэдгийг хүлээн зөвшөөрөх юм. Өнгөрсөн далдаа дутагдал хийж байсан ч түүнийгээ засаж залруулах. Өөрийгөө уучлах, өөрийнхөө замаар явах. Үүнд бусдад таалагдах гэж хичээж амьдрахгүйгээр өөртөө таалагдаж зөв хүн байж сэтгэл хангалуун амьдрахад суралцах зэргийг хэлнэ. Өөрийгөө үнэлсэн цагт бусдаар үнэлүүлэх гэж хичээх хэрэг байдаггүй. Мэдээж бусдаас өөрийн алдаа оноо зөв шүүмжлэлийг хүлээж авах хэрэгтэй. Хамгийн гол нь энэ амьдрал зөвхөн таны л замнах зам гэдгийг ойлгож өөртөө үнэнч амьдрах сонголт байх хэрэгтэй. Хоёрдугаарт хувь хүний хөгжил. Хүн үргэлж өссөн, дэвжиж хөгжих гэж л төрсөн байдаг. Өөрийн мөрөөдөл зорилгоо биелүүлж амьдралаа дээшлүүлэхийн тулд өөрийгөө хувь хүн талаас нь хөгжүүлэх шаардлага зайлшгүй юм. Хувь хүний хөгжил нь хүнээс насан туршийн чармаалт шаарддаг. Үүнд зөвхөн өөрийгөө хөгжүүлээ зогсохгүй сурж мэдэж авсан зүйлээрээ бусдыг ч гэсэн хөгжүүлж, тэдэнд зааж, багшилж, амьдралыг нь дасгалжуулж, ментор хийх шаардлага гардаг. Үүгээрээ бусдад урам зориг итгэл өгч амьдрснараа өөрийгөө ч гэсэн аз жаргалтай болгодог юм. Гуравдугаарт амьдралын зорилго. Амьдралын тодорхой зорилго утга учир байхгүй бол мэдээж сэтгэл хангалуун байж чадахгүй. Хүн гэдэг зорилгоор хөтлөгдөж амьдардаг. Үүний талаар өмнө нь дурдж байсан билээ. Дөрөвдүгээрт амьдралын хэрэгцээгээ хянах. Амьдралын чанараа дээшлүүлэхийн тулд бидэнд өдөр бүр тохиолддог бэрхшээлүүдэд даван туулах нь биднийг сэтгэл хангалуун болгодог. Санхүүгийн асуудал, сайхан дулаан гэр орон, хоол хэрэгцээ гэх мэт амин хэрэгцээнүүдээ хангаж санаа зовох асуудлуудаа багасгах чадсанаар сэтгэл амар болдог. Амьдралаа бүрэн хянах боломжгүй ч ядчил хянах боломжтойг нь зохицуулж чаддаг байх л хэрэгтэй. 5 дугаарт бие даасан байдал. Үүнд амьдарч буй улс орон нийгмээс шалтгаалж байгаа юм. Ялангуяа улс орон эх орны тусгаар тогтнол эрх чөлөө маш их хамаардаг. Хүн ер нь хүслээрээ л амьдрах дуртай. Хэрвээ тэр хүсэл нь хязгаарлагдмал байгаа нөхцөлд мэдээж сэтгэл хангалуун байж чадахгүй. Энэ нь тухайн хүнээс гэхээсээ илүү нийгмээс хамаарах хүчин зүйл учраас үүнийг бүхлээр нь өөрчлөхгүй ч өөрөө тэр өөрчлөлтөнд болж амьдарч нийгэмд улс орондоо хувь нэмрээ их бага хэмжээгээр оруулсан нөхцөлд сэтгэл ханамжийг авч чаддаг. 6 дугаарт бусдын төлөө амьдрах. Энэ бол бусдад аз жаргал өгч амьдрах тэр мэдрэмж юм. Үүнийг хэрэгжүүлэх энгийн нэгж нь гэр бүл хайртай бүхнийхээ төлөө өөрийгөө зориулж амьдрах. Бүр цаашлаад хүнд буян болж амьдрах нь өөрөө аз жаргал байдаг. Одоо та бүхэндээ 4 хатантай нэгэн хааны түүхийг хуваалцъя. 4 хатантай нэгэн хаан байжээ. Нэгэн өдөр хаан хүн дээр өвдөж, насан эц болох нь тодорхой болсон. Үхлийн дараах амьдралдаа ганцаардхаа сайн хамгийн хайртай баг хатнаа хамт явахыг гуйжээ. Хаан баг хатнаа хамгийн халамжилж түүнд алт эрдэнэс торог дурдан харамлдаггүй байв. Гэтэл баг хатан нь уучлаарай би тантай хамт явж чадахгүй гэж хэлээд өөр нэг ч үг дууралгүй бас эргэж чаралгүйгээр орхиод явжээ. Хаан 3 дахь хатнаас мөн хамт явахыг асуулаа. Тэр 3 дахь хатнаараа үргэлж бахархан зэргэлдээх улсад айлчлал хийхдээ дагуулan явдаг байв. 3 дахь хатан нь би энэ амьдралдаа маш их хайртай. Тиймээс тантай хамт явж чадахгүй. Таныг өөд болсны дараа би дахиад гэрлэнэ гэв. Ингээд хаан түүний дэргэд хамгийн хэрэгтэй үеүүдэд байдаг 2 дахь хатнаасаа хамт явахыг асуув. 2 дахь хатан нь энэ удаа би танд тусалж чадахгүй нэ. Гэхдээ би таны оршуулгыг зохион байгуулж оршуулгын ёслол дээр хүндэтгэл үзүүлэх болно гэв. Гэнэт нэгэн мартагдах шахсан хоолой гарч би тантай хамт явъя. Таны хаа байгаа газар би ч бас хамт байх болно гэв. Дуу гарсан зүг рүү харвал хааны хамгийн бага халамжилдаг байсан анхных нь хатан байв. Хаан анхны хатнаасаа уучлалт гун амьд байхдаа би чамааг илүү халамжилж хайрлах ёстой байсан юм аа гэжээ. Дээрх түүхтэр өгүүлсэн байгаачлан та амьдралынхаа хаан нь бөгөөд бид бүгдд нь эдгээр 4 төрлийн хатан бий. 4 дахь хатан бол бидний бие махбод. Бид үргэлж биеэ элдэн үнэт гоёл сайхан хувцаар чимгэлдэг.
Гэвч үхлийн дараа бид бие авч явж чадахгүй. 3 дахь хатан бол бидний эд зүйлс. Бид ихэнх хугацааг эд зүйл цуглуулахад зарцуулан юутай вэ гэдгээрээ бусдад гайхуулан бахархдаг. Гэхдээ үхлийн дараа тэд өөр хүнийх болцгооно. 2 дахь хатан бол бидний гэр бүл, найз нөхөд. Тэд бидэнд хэрэгтэй үед дэргэд байдаг ч яг үхэл тулвал ердөө оршуулган дээр манд гашуутахаас хамт явж чадахгүй шүү дээ. Харин анхны хатан бол бидний сэтгэл зүрх. Бид ихэвчлэн өөрийн сэтгэл зүрхээ хайр найргүй зовон үргэлж сонсолгүй, заримдаа бүр сэтгэл зүрхтэй гэдгээ ч мартчихдаг. Биеэ эрүүл байлган халамжилж, эд зүйлсээ ердөө хэрэглээ гэдгийг ойлгон таашааж, гэр бүл, найз нөхдөө таныг хайрласных нь хариуд нь хайрл. Хамгийн чухал нь сэтгэл зүрхэндээ цаг гарга. Түүнийгээ анхааран цэвэр тунгалаг байлга. Зөв хүн болж өөрийгөө бусдад зориулж, зорилгоо биелүүлж, гол нь жаргалтай болгох зүйлсийг хийх нь чухал байдаг. Учир нь тэр бүх зүйлийн ундраг агаад таны цорын ганц үнэнч найз чинь билээ. Энэ түүхийн морал нь эцэст нь бид үхээсээ өмнө жаргалтай амьдарч чадсан уу гэсэн асуулт юм. Аз жаргалыг хэмжих ганц л хэмжүүр нь хүний сэтгэл зүрх юм.